намайг бас өнгийн долгорсөрөнгөдөг Увсаймгийн төс сум төрсөн. 1979 онд Улаанбаатар хотод багшийн сургууль төгсөөд ирээд ажиллаж агаад көгшөнтэйгээ 1981 онд гэрүүл болсон. Бид тэр нэг анги нэгдүгээр ангиас аваад хамт яжсэн. Тэгээд гэрүүл болоод 4 хүүхэдтэй манах. 4 хүүхэд маань бүгдээрээ ажилтаа төрөлтэй ер асуудал олдонтой сайн сайхан амьдарцгааж байна. Тэгээд би багангийн багш мэрэгжилтэй учраас 15 жил багангийн багш хийгээд тэгээд нэг хөгшнийг дөрөөгийн заставын даргаар тавихтаар нь би ажилласаа гараад дөрөөд 3 жил холбоочин хийжсэн. Дараа нь тохоод 3 жил ариун цэврийн зааварлагч хийж ажиллаж байсан. Килийн заставт дөрөөд ажиллаж байхдаа бол аяна цэрэг байхгүй дандаа ахлагчдэр байсан. Тэгээд одоо яаж байгаас дулмаа байсан эмэгтэйчүүдэд цэцгээ байсан Пүрвжавын авгаа. Чимгээ ажилласан. Яг тохоод ирээд ажиллаж байхад бол дэдгэрмаа, автоматын эхнэр дэдгэрмаа, зургагийн эхнэр туяа. Тэгээд толбонгийн эхнэр ингээд нэг олон хүмүүстэй хамт ажиллаж байсан. Зарим нь одоо хөгшрөөд зарим нэрийг мартсан байна уу. Тэгээд аяндаа хөгшин тэтгэврт гарахтаар тэгээд аяндаа тэтгэврт гарцгаагаад цааш нэрүүлж малчин болоод олон жил маллаад өтөрсөн 2016 онд Арангаа байхдаа усын сайн малч болсон. Тэгээд ингээд бүгдэд нь хамт ажиллаж байсан килчд болон одоо залуучууд бүгдэд нь эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье.